За, сайн бацхан уу? За, Монгол орны экосистем ба биологийн төрөл зүйд уур амьсгалын өөрчлөлтийн үзүүлэх нөлөө өнөөгийн төлөв байдал сэдэвт одоо эрдэмтдийн хуралд бид нар бол хааны илтгэлийн төрөлд оролцож байгаа. Манай илтгэлийн сэдэв бол Улаанбаатар хотын айн анхдагч чөлөөт шавжийн дархалт ойшрол хор хөндлөлийн тогтоох судалгаа байгаа. За, манай судалгааны баг Баяр Сайхан манай судалгааны ой инженер байгаа. За, Үлцэн Ёйр бол тухайн үед бол одоо магистрант оюутан байсан, одоо Хөдөө аж ахуйн сургуулийн ургамт хамгаалын хүрээлэнгийн шавь судлалын секторын эрдэмтний ажилтан. За, Анаржин маань тухайн үед магистрант байгаад одоо мөн бас эрдэмтний судалгааны ажлаа хийж байгаа. Одоо магистрийн зэрэгтэй эрдэмтний ажилтан байгаа. За, миний бие бол Эрдэнэбэлэг Хөдөө аж ахуйн сургуулийн багш. За, манай эрдэмшилгээний судалгаа маань бодлохоор Монгол улсын Сэрүүн бүсийн Шилмэс дойн Навь Шилмэсийн Хортон Шавжийн дархлалын зүү тогтол, за, хөнөөлийн голомт, хор хохирол, устгалын үр дүнг хянах, за, шаашт баримтлах, зөвлөмж боловсруулах ажил нь бол байгаль орчны тулгымдсан судалгааны ажилгүйгээд бид нар томчилсан судалгааг Улаанбаатар хот нийслэлийн ногоон бүсийн ойн сангийн талбайд хөнөөл шавж ихээр дарахсан талбайг сонгоод тухайн талбайдах ойн анхдагч хөнөөл шавжийн дархалт, за, мөн биологийн олон янз байдал, за, тухайн хортны шавж хөнөөл шавжийн биолог, за, голомт оршрол, за, тэмцлийн ажилд хяналт мониторинг хийх ажлыг, за, батлагдсан төлөвлөгөөний дагуу судалгааны ажлыг 100 номер гэсэн хоёр үе шаттайгаар давталттайгаар зохион байгуулж гүйцэтгэсэн байгаа. За, тэгээд тухайн судалгааны ажлын дүнг, тайлэнг одоо байгаль орчны яамд бол хүлээлгэн өгсөн байгаа. За, Монгол улсын Навь Шилмэсийн хөндлөлт шавж оршорч голомт үүсгэж байгаа Улаанбаатар хотын ногоон бүс, Богдхон уулын Шажин хурах, Их Тэнгэрийн яам, Баг Богны яам, за, Шарган мортын эцэс, Дуружуа цуслангийн Шинсэн ой, Бат Сумбрийн Үдлийн яам, за, Сүүж уулын Тусгалтын амны ойн сангийн хөнөөл шавжийн дархалт, зүүлийн бүрдэл, биологийн олон янз байдал, биологийн мөчлөг, ойд үсгийн шавжийн хөнөөлийн зэрэг, голомт үсгийн шалтгаан, устгалын үр дүнг хянах, тэмцэх цаг хугацаа, арга ажиллагаа сайжруулах судалгааны баг 18 оны 8 сарын 1-ээс 19-ний хооронд ажилласан. За, мөн давталтыг бол 19-с 20 оны 100 намын үлдэлт бас хийж гүйцэтгэсэн байгаа. За, судалгааны цэгийг сонгохдоо ойн бодлого зохицуулалтын газараас эрвүүлсэн тоо мэдээ, за, мэрэгжлийн байгууллага, за, мэрэгтэнгүүтэй уулзаж харьцан мэдээ солилцсон үндсэн дээр устгал хийсэн талбай ба устгал хийгээгүй ойн талбайд очиж самсргүй төврийн шугам транзактын аргаар цэг авч ойн зураглал, ойн хэв шинжийг тогтоох бичиглэл хийх, за, шавжийн хөнөөл шавжийн дархлалтыг илрүүлэх, тандан судалгааг, за, шав судалгааны уламжлал арга зүй, за, мөн гэрлэн үрэх, за, феромон төрх, за, соруулах шилэн хоолоо, наадууд устгуулж, мөн гол эс мөчрө дөргих зэрэг аргуудыг ашиглан дээж материалыг цуглуулан хөнөөлж авжийн дархлал төрөл зүйлээ тогтоох, за, хор ботсын үлдцийг тогтоох зэрэг ажлуудыг хийж гүйцэтгэсэн. Бидний судалгаа хийсэн 2018 оны судалгаагаар дээрх цэгүүдтэх хөнөөлт эрвэхийн тоо толгоо буурсан, шимэг шашлагч шавжийн тоо толгоо өссөн байдалтай байсан. За, судалгааны зорилго. Улаанбаатар хотын ойн үйлч шавжийн оршрол үүссэн талбайд хөнөөлт шавжийн зүүлийн бүрдэл дархлалтыг тогтоох томчсон судалгааг хийх үндсэн зорилготой ажилласан. За, үүнээс болболон бид дараах зорилтуудыг дэвшүүлж судалгааны ажлыг хийсэн байгаа. За, байгаль орчны аялал жуулчлалын яамны ойн судалгаа хөгжлийн төв, за, мөн биологи сорилтын хүрээлэнгийн судлаачдын санал, ажлын талбарыг нэгтгэн дараах зорилтуудыг тавьж ажилласан. За, нэгдүгээрт нь болохоор ойн хөнөөлт шавжийн дархалт, голлох хөнөөлт шавжийн зүүлийн бүрдлийг тогтоох. За, хоёрт нь болохоор хөнөөлт шавжийн төр болон суурин цэгийг байгуулж
Ой хөнөөлт шавьжийн олшрол голомт дүүлсэн талбай, шавьжийн хөнөөлтийн байдлыг үнэлэх, за мөчр гол иш үндэс зорчмын шавьжийн тооллого явуулж тандан судалгаа хийх, дүүн шинжилгээ хийх гэсэн үндсэн зорилтууд тавьж ажилласан. За судалгаанд бид нэр шавь судлалын уламжлалт дарга зүй, за пермон төрх, за гэрлэн үрх зэргийг аргуудыг ашигласан байгаа. За судалгааны хугацаанд одоо цуглуулсан шавьжийн одоо зургуудыг оруулж өгсөн байна. Одоо жишээлбэл одоо энэ сибирийн хөр ирэвхийг шарга мортын дуражва туслангаас одоо пермон төрх ашиглаж цуглуулсан байгаа. За богдхон уулын шавьжийн уурх амнаас одоо өрөөсөл хөр ирэвхийн хөрөнцгийг илрүүлсэн байна. За богдхон уулын шавьжийн уурх төр өрхийн амд бас судалгаа хийсэн байгаа. За мөн Богдхон уулын богны амны чанбан овоос өрөөсөл хүрэрвэхэд тань судалгаагаар илрүүлсэн байгаа. За мөн Богдхон уулын хүрэл тугаатын амд судалгаа хийсэн. За энэ зурган дээр бол одоо манай судалгааны багийн инженер байна. За миний би бас байна. За энэ дотын зурган дээр бол одоо Ихтэнгэрийн амд хөрсний дээд судалгаа хийж байна. За энэ хүснэгтэр бол бид нар судалгааны ажлууд байгуулсан дээш талбай, судалгааны ажил хийгдсэн нутгийн байршил, солилцол, координацыг, сүрэмцэг, маршрутцыг, за судалгаа хийсэн газрын нэр, нэршил, за судалгаа хийсэн судлаачны нэртэй хүснэгт байна. За энэ бол ихтгэлийн хураангууд бол оруулсан байгаа. За мөн Төвба, Улаанбаатар хотын ногоон бүсийн судалгаанд хамрагдсан газар нутгийн тойм зургийг бол бид нар хийсэн байгаа. За мөн Аунер Шавжийн суурин судалгааны талбайн зургийг гаргасан. За энэ зургийн дээр бол Богдхон уулын хүрэл тугаатын судалгааны цэгийн байршлыг бол одоо гаргасан байгаа. За мөн хүснэг тавир дээр бол Төвийн бүсийн Аунер Шавжийн дархалттай голомттой талбайн хэсэглийн дугааруудыг 100 намын судалгааны хэсэглийн дугааруудыг оруулж өгсөн байна. Тухайн хэсэгл бүр одоо илэрсэн хортон хөнөөлт шавжийн зүйлийн нэр, за тухайн судалсан газрын нэр, за хэсэглийн дугаарууд нь байна. За судалгааны дүү. За судалгааны хугацаанд 11 цэгийг сонгон авсан бөгөөд энд бол одоо Сибирийн хүр ирэвэхэ, өрөөсгөл хүр ирэвэхэ, игэл бизнес үл ирэвэхэн хөнөөлч авжийн ирэвэхэн зүйлүүдийг илэргүүлэн төрөл зүйлийг тогтоож, за мөн тархсан талбайг тандалт судалгааны үр дүнд илрүүлэн гаргасан байгаа. За энэ мэдээнүүд нь байна. За мөн бүс бүслүүрээр мөн яаж одоо хөнөөлж авч дарахсан судалгааны дүн гаргасан байгаа. За судалгааны багцруулалтын хөдөө аж ахуйн сургуулийн ургамал хамгааллын үрэлгэнгээс шав судлалын секторийн лабораторид бол хийж гүйцэтгсэн. За зурагсдэр бол Улаанбаатар хотын ногоон бүсийн айн хөнөөлч явжийн тархалтын зургийг бас гаргаж өгсөн байгаа. Голлон хөнөөлч уулагч одоо хөнөөлч явжуудын одоо тархалтын зургийг гаргасан байгаа. Манай судалгааны баг. За дүгнэлт. За Улаанбаатар хотын ногоон бүсийн айн хөнөөлч явжийн судалгаагаар Сибирийн хүр ирвэхэ, өрөөсгөл хүр ирвэхэ, яг хүснэг төлөвч ирвэхэ, эгэл бүрэн сүлд ирвэхэ, зүйлийн бүр тархалтын зүгүүдийн шинжилэн тогтоож зураглалын суурин судалгааны байршлыг харуулсан зураг хийсэн. За хоёрт нь болохоор Улаанбаатар хотын шинсэн ойд ойн анхдагч хөнөөлт ирэвхийн оршил бууралтын шатантай байгааг тогтоож дархалт нэгчл хөгжлийн мөчлөг хөнөөлийн түвшин өндөр байгааг тогтоосон байгаа. За мөн ойнөөл шавьжтай тэмцэх ажлыг боловсруулах асуудал санал боловсруулж мэргэжлийн байгууллагад байгаль орчны яамд хүлээлгэн өгсөн байгаа. За анхаарал тавьсанд баярлалаа. Урд болж байгаа та бүхэнд амжилт хүсье.